За өнөөдөр Монголд 16 настай охиныг онцгөрцгийгээр алсан адуурчдын шүүхрэл болсон юм байна. Ажиглалаа, харлаа, сонслоо, үзлээ. Өнөөдөр тэр адуурчдын гол адуурчин бол бүх насаар 20 хэл авч байна. Тэр ойлгомжтой. Гэхдээ тэр адуурчин ямар бузрын адуурчин байсан бэ? Ямар олон гэмтэр хийсэн адуурчин бэ? Ийм адуурчныг ямар гэр бүл өсгөж хүмүүжүүлээд бэлтжвэ? Хэн гэдэг хүний төрүүлж өсгсөн адуурчт вэ? Тий. Тэгээд тэр адуурчин бол бүхнээс авах нь ойлгомжтой. Тэгвэл адуурчинтай цуг байсан тэр гурван аллагт оролцоход байсан нөхдүүд яагаад цагаатсныг гайхаж байна? Өнөөдөр тэр гурван адуурчинд бол адуурчныг хүн адаа сууж яхад хараа сууж ирсэн гэдэг тэр аллагт оролцсон гурван нөхөр ямар ч айсан айц байхгүй лээ. Хүн адаа сууж яхад хүн адаад байж яхад яагаад тэр гурван нөхөр эсэргүүцээгүй юм бэ? Очоод хүн адаа сууж яхад ямар ч хүн очоод одоо бойл хүү хаагээд очоод зулгалцдаггүй юм уу? Зүгээр цаа угаад нэг нь хөлн дээр ачицсан энийг юу ч болоогүй юм шиг сууж байгаа суугч ямар ч реакцгүй. Али зургийг чи аав ихээр ахуулаад хараа сууж байгаа тийм гөлөөсөө амцд гэж байх уу? Үнэхээр айс юм бол тэр алуурчны эсрэг тэмцэж тэр огныг амьд гарахад туслахгүй яасан юм бэ? Ойлгомжтой байс тээ. Энэ үйлдэлээс харахад ойлгомжтой харагдчих шүү дээ. Тий? Өөрхий тэр мөн охин ам гуйсан бичлэг интернетээр явж исэн гэсэн. Тэгээд тэр охин бол мэдээж өөрөө эсэргүүцсэн байж таараа. Тэгээд наанд гурван нөхөр дөрвөн хүн нэг мөн алуурчны эсрэг үзэхэд бол тэр алуурчин бол одоо гү ядаад нэг алуулахгүй аваад гарах боломжтой л гэж би харж шít. Тэ хүн айхаараа илүү их бяртай хүч чадалтай болдго юм а. Үнэхээр айсан бол эсэргүүцэл үзүүлээд одоо нэг шарх сорив аваач гисэн тэр охиныг амьд гарах боломж тэнд байсан гурван алуурчинд бол хамжигч нарт бол байсан тэгээ байж таараа штэ. Ер нь гэмт хэрэг үлдэж яхад өөгшүүлээд орон байраар хангаад хараа сууж ийн гэдэг бол өөрөө гэмт хэргийн холбогдогч тооцогддог юм аа. Ойлгомжтой штэ тийм биз дээ. Тэ? Өнөөдөр нэг захын мөрөөдөө тоглоомчдыг орон байраар хангасан мөрөөдөө тоглоомчдыг хангасан нөхдүүд гэмт хэрэгт оролцдог штэ. Оролцогчоор хамжигчдаар тооцогддог байхгүй да. За яг одоо анхан шатны шүүхрэлээр нэг адуурчинд бүгнээс өгж явах шиг байна. Нөгөөдүүлийн цагаатж явах шиг байна. Гэхдээ уучлаарай. Магадлах шатны шүүхрэл гэж болдгийг. Авах шатны шүүхрэл гэсэн үг. Хяналтын шатны шүүхрэл болдгийг. Тэр нь дээд шатны шүүхрэл. Тэр хурлаар хідүүлээ харцгаая да. Тэ. Өнөөдөр тэр адуурчд бол бүхнээс аваад угаац идж байгаа л эрэлгийнхаа элч рүү явах ёстой шүү дээ. Тэр охиныг алаад бурхан дэлгэцсэн байна. Мөн алуурчд. Тэ. Үүлийн үр гэж байдгийг. Тэр мөн алуурчдыг өнөөдөр яг цагаат гэж болно. Үүлийн үр нь цагаатахгүй. Эрэлгийн илч байдаг бол тэднийг эрэлгийн шүүгээр оруулахын тулд бүх насаар нь ял өгөөд явсан алуурчинтай цуг шорон явуулах ёстой шүү дээ. Тэ. Ямар ч ял өгөхгүй цагаатах чинь гинөө. Уучлаарай. Тэд нар бол үнэхээр айсан шинжгүй инээц сууж ирсэн шүү. Тийм хохирогч нар гэж хорвоо дэлхий дээр би л хараагүй юм байна шүү. Тийм өнөвшлгүй юм гэж юу бахт. Тэ. Тэгээд хэдүүлээ одоо хяналтын шатны шүүхрэл хүртэл магадлах шатны шүүхрэл хүртэл харахад үлдлээ дээ. Тэ. Тэр хохирогчийн хүсэж байгаа тэр бичлэг нотлох баримтуудыг бол ил тавихыг бол мэдээж одоо мөрдөн байцаалтын нууц энтер гэл байдаг бах та. Мөрдөн байцаалт бол болоод дууссан чинь нуугаад байх юм байхгүй ард түмэнд ил тавьчаа шүү дээ. Ард түмэн тэгээд тэр чинь бас танилцаад мэдрээ л та, харъя л та. Ямар төрийн эсрэг гэмтэр биш үүнд нь нуудгийг хүн алсан алуурчдын гэмтэр төртөө тэргүү одоо тэгээд түүхээр архив байж л байдаг шиг одоо ил болгооч. Тэ. За юм байна. Тэр алуурчд бол тэр алуурчинтай хамт цуг байсан нөхдүүдийг бол би алуурчдын хам хэрэгтэн гэж хардж байгаа. Хардаад ах юм байхгүй хам хэрэгтэй ойлгомжтой шүү дээ. Тэ? Хэний хүүхдүүд болоо цагаатаад байна. Аав ээж нь хэмбэ?
Алуурчинтай найз нөхөдгээд орон гертэнд очиж байж ин гэдэг цуг нэг байранд тэг байж ин гэдэг чинь одоо хамууд ч штэ. Хаа хамаагүй тэнд очиаг бол бах ойлгомжтой штэ. Тийм биз дээ. Тэ. Хүнийг найзаар нөхдөр нь дүгндэг гэж алуурчны найз бол алуурч штэ. Хүчирхийлэгчний найз бол хүчирхийлэгч нар, авилгалчдын найзууд бол авилгалчин байдаг. Яг тэрнтэй адилхан штэ энэ орчнууд. Тэ. За тэгээ миний үзэл бодол бол ийм байна. Тэгээд тэр мө бузар бүх нас гэдэг бол одоо ер нь тэр алуурчдыг бүх насаар нь шоронд тарчлааж, зовоож, ясан үүрч, илжирч, тамлагдаж там руу явах хэвээр ял гэсэн үг. Цаазын ял бол ойлгомжтой. Ийм бузруудыг зөв зүгээр бурхан тэнгэр рүү автомашины ослоор өнгөрсөн бурхан болооч л амархан явуулж ийн гэсэн үг. Бүх насаар нь гянданд шүү. Тэр хаалттай анги гэдлээ үгүй шүү. Хаалттай тусгай буюу гянданд хорих ял шүү. Манайхаа тэрийг бас нягтлан шүү. За тийм байна. Тэгээд давх шатны шүүгурлаар хэрхэн шийдэгдхийг харъя.